За, хасах 8-ыг үржих нь хаалтан дотор Z-ээс хасах нь 2-ны 1 гэсэн илэрхийллийг за хаалт задлж үржүүлье. За, тэгэхээр хамгийн түрүүнд бол энэ үржүүрийг буюу хасах 8-ыг Z-ээр үржүүлнэ. За, дараа нь за таарчлаа. Буцааж зуръя. За, энийг бол одоо үржүүлнэ. За, энэ бол 2 дугаар болтол нэ гэсэн үг. За, тэгэхээр хасах 8-ыг хэдүүлээ хаалтан дотор оруулаад ингээд биччихвэл их зүгээр. За, мөн ер нь бол бүтэн илэрхийлэлээ доод талд нь арай өөр байдлаар одоо эерэг, сөрөг, нэмэх тэмдэг тавиад сөрөг тоонууд хасах тоог сөрөг тоог нэмж байгаа байдлаар бичье. За, тэгвэл сөрөг 8 Z-ээс хасах нь за нэмэх нь 2-ны 1 гэсэн үг. Z дээр хасах 2-ны 1-ийг нэмж байгаа нь өөрөө Z-ээс хасах нь 2-ны 1-тэй тэнцүү. За, эндээс бол яг одоо дээд дараалалаараа үржүүлэх юм бол хасах 8-ыг үржих нь Z нэмэх нь хасах 8-ыг үржих нь хасах 2-ны 1 болж байна. За, эндээс үржүүлэхээр хасах 8 Z нэмэх нь за хасах хасахын нэмэх гээд за эндээс 4 гарч ирэх юм байна. Эндээс хасах 8 Z дээр нэмэх нь 4. За, эсвэл 4-өөс хасах нь 8 Z гэж бас бичиж болно.